Fusion presents Автомийн хип-хопын амин домог Onyx Монгол дангуудаа хүрлсэн ирж Клик клик бүгд хамтран тоглох гэж байна. Тоглолт 2012 оны 10 дугаар сарын 20-нд 18 цагаас Монгол тухайн спортын ортод болно. Тасалбарыг Hi-Fi-аар гүйцэн бүх салбаруудаар худалдаж 16-17-19-50-11 тгээс өнөөгүй хүлэн. Original Hip-Hop Onyx and Клик клик бүгд Original Hip-Hop-ийг мэдэрцгээе.